Сохо мебель тавилгын их дэлгүүрээс Монголын хамгийн том шагналын сантай 3 джип автомашин 3 өрөө шинэ байр сугалаад худалдаа нь 2015 оны 1 сарын 15-ны өдрөөс эхлэн худалдан авалтын 300 мянга тутамд нэг ширхэг сугалаа олгож супер хонжуурт нь Toyota Harrier маркийн автомашин 3 ширхэг 3 өрөө шинэ орон сууцтай байгааг туулгахад таатай байна. За, юуны түрүүнд Сохо мебелийнхэндээ баярлалаа гэдгээ хэлье. Тавилга худалдаж авах гээд бас нэлээд олон зар сурталчилгаа рекламуудыг харж явхад Сохо мебелийнх нь 80% хямдарсан байна гэж зар гарсан байсан. Өчигдөр орой азтан болсноо мэдсэн. Сохо мебелийнхээ хамт олонд би өнөөдөр одоо унтлахын тавилганы азтан болсондоо үнэхээр их баярлж байна. Сохо мебель тавилгын их дэлгүүрээс нийт азтан болсон 100 худалдан авагчдад баяр хүргэхийн зэрэгтээ хамтран ажилласан нийслэлийн хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах газар, цагдаагийн ерөнхий газар болон TV5 телевизийн хамт олондоо талархал илэрхийллээ. Хэрэв та энэ удаад азтан болж амжаагүй бол дараагийн 3 тохиолдлын 2 ширхэг Toyota Harrier Jeep автомашин болон 3 өрөө шинэ байр зэрэг нийт 300 хонжуур таныг хүлээж байгааг дуулгахад таатай байна.